6, 5, 4, 3, дахиад 3 өсөөрэй. За 2017 оны 9 сарын 30 хэмээх энэ сайхан бэлэг цах өдөр Монгол Улсын консерваторийн багш нарын үйлсийг хөдөлмөрийг алдаршуулах ийм сайхан өдөр тохиож байна. Багш нарын баярын мэнд хүргэе та бүхэндээ. 2017 он бол хөгжин бүжгийн коллеж хэмээх овгоор овголж байсан хүмүүсийн хувьд их бэлэг дэмбэрэлтэй, үйлс бүтээмж нь өндөр, хөдөлмөрийн гараа гайхамшигтай ийм сайхан жил тохиолоо. Учир нь 2017 оны 8 сарын 1-нд 20 жилийн хувьд хичээл зүтгэл хөдөлмөр бэлтгэж ирсэн 20 жилийн турш бэлтгэлтэй байсан гэсэн. Ийм сайхан бэлтгэлийн үр дүн гарч 8 сарын 1-ний өдрөөс эхлэн Монгол Улсын консерватор хэмээх мөрөөдөл биелж хэрэгжиж эхэллээ. Энэ бол хөгжин бүжгийн коллеж гэдэг ийм статусаас Монгол Улсын консерватор хэмээх хөгжмийн дээд боловсролын байгууллага гэдэг статус шилжиж бидний хүсэл мөрөөдөл биелээ. Энэ бол манай хөгжин бүжгийн коллежийн буюу Монгол Улсын консерваторийн хамгийн томоохон баяр болсон юм а. Ингээд та бүхэнд Монгол Улсын консерваторийн консерватор хэмээх дэлхийн статусыг Монгол улсаараа овголсон ийм хариуцлагатай үүрэгтэй нэр төртэй ийм байгууллага болсны баярын мэндийг хүргээд дээр нь 1937 онд байгуулагдсан уран сайхны сургууль өнөөдөр 2017 онд Монгол Улсын консерватор болтлоо хөгжиж чадсны дэлхийн статусын игнэнд орсны баярын мэндийг хүргээд эрхэм багш нар албан хаагч ажилтан та бүхэндээ энэ баярын мэндийг дэвшүүлье. Ингээд за ингээд Монгол Улсын консерваторийн сургуульд хүмүүж илэрхийлсэн дэд захирал Шарав Цэрэн багшид микрофон шилжүүлье. За бид өнөөдөр энэ сайхан газар ирээд сургуулийнхаа хамт олонтой бүх багш нартайгаа бүх тэнхмийнхаа төлөөлөлтөд Монгол Улсын багш нарынхаа баярыг тэмдэглэж байна. Энэ бол бидний хувьд бол баяр. Багш хүн бол багш нарынхаа баяраар л үнэхээр яг жинхэнэ баярлдаг тийм ээ. Дээрээс нь энэ жил манай сургуулийн хувьд одоо 20 жил мөрөөдөж явсан консерватори гэдэг энэ сайхан нэрээ авсан. Тийм болохоор энэ сайхан багш нарынхаа баярын өдөрт нь би дахин одоо багш нартаа баярын мэнд хүргэж сурлагын, уран бүтээлийн одоо олон өндөр амжилтыг хүсмээр байна. Тэгээд цаашдаа бүгдээрээ хамт олноороо эвтэй найртай сайхан ажиллаад сургуулийн албаг манай
сургалт эрдмийн зөвлөл болон бүх одоо захиргаа багш нар маань бүгдээрээ бие биентэйгээ дуу нэгтэй, сэтгэл нэгтэй сайн сайхан ажиллах байхаа гэж бодож байна. Та бүхэнд дахин баярын мэнд хүргэхийг хүсэж байна. За 3 2 1 2016-аас 2017 оны хичээлийн жил манай сургууль үнэхээр амжилттай сайхан ажиллаа. Үүний нэгэн тоо жишээ 20 жилийн хөдөлмөр зүтгэл 80 жилийн урт хугацааны туршлага энэ бүхэн маань биелээ олж хөгжин бүжгийн коллеж маань Англи дахиуч Монгол Улсын консерватор болсон. Энэ бол ерөөсөө багш нар та бүхний маань хичээл зүтгэл амжилтын үр дүн юм аа. Юуны өмнө ингээд багш та бүхэндээ баярын мэндийг дахин хүргэмээр байна. Адьяасаар бүгдэнд баярын мэнд хүргэе. Монгол Улсын эрхэм консерваторын эрхэм багш нартай баяр хүргэе. Тэгээд энэ хичээлийн жил бол манай сургуулийн хувьд үнэхээр онцлог сайхан жил болсон. Бүхэн хөдөлмөрсөн, бүхэн хичээсэн, бүхэн зүтгэсэн. Ингээд шилдэгүүдээ тодруулъя. Манай сургууль бол Монгол Улстай онцгой сургууль. Урлагийн салбарт ажилладаг, боловсролын салбарт ажилладаг. Ингээд энэ эрхэм хүнстэй шагналын нэрсийг тодруулахын өмнө Монгол Улсын консерваторийн сургалт хүмүүжил эрхэлсэн эрхэм дэд захирал Шарав Цэрэнтайныг тайлбарлая. Энэ эрхэм хүнстэй нэрийг тодруулахад хамт өөрчлөх ёстой хүний эрхэм хүн ингээд та өгөө хэлнэ. Багш нарын баярын мэнд хүргэе. Тэр өгдөөнийг 500 төгрөг цуглуулсан шүү дээ. Хажина. Асаабас. Тэр бол 2 шилдэг их үнэтэй шагнал болсон. Тэр шагналыг гэрэл татвар огш маань, гэрэл огш маань ороо дискон дээр гардуулна. Тэр нь дээрээ заавал захиралтай микрофон шилжүүлээ. Одоо тэгээд соёлын тэргүүний ажилтан гэсэн энэ сайхан нэр хүндтэй шагнал авсан багш нарыгаа шагнаж цөмөөрөө баярлцгааж бас баяр хүргэе. Соёлын тэргүүний ажилтан хэмээх энэ эрхэм нэр хүндтэй шагналыг гардуулахын өмнө нэгэн хүний тайлснаа дахин өрье. За энэ хүн бол өнөөдрийн үйл ажиллагааг үнэхээр сайхан зохион байгуулж байгаа циркийн техникийн хамт олонны тэргүүлэгч, циркийн техникийн эрхлэгч Гэрэл Батар таны тайлбарлая. Хаяаны мөсөдөө өгөөмэй. За би ч одоо нөгөө хийдгээрээр айгу муутай ярьж байгаа айгу буруу зүйл яриад. За одоо хамгийн сэтгэлээсээ хэлмээр энэ да. Би түрүү бараг өөрийнхөө явж исэн автобусандаа ийсэ. Би энэ сургуультай өөр хар багаас ахуулаад байсан. Эннээсээ замаа заалгасан. Олон сайхан юм үзлээ, харлаа, мэдлээ, сурлаа. Цаашид одоо дээшээгээ сурлаа, буцаж ирлээ. Эргээд одоо хоолой дээр буцаж ирсэн. Цаашаа сурна. Тэгээд одоо энэ гайхамшигтай энэ сайхан сургуулийн хамт олон та нарыг миний багш гэж солж ийсэн. Миний одоо хамт олон болж байгаа хамтрагчд гэж байгаадаа би асар их баярлалаа шүү. Бахархаж явдаа шүү та. Багш нар баярлалаа. За. Соёлын тэргүүний ажилтан цол тэмдгээр концертмейстерийн техникийн багш Жаргал сайхан огта Ариуна таны Монгол Улсын засгийн газрын шагнал болох соёлын тэргүүний ажилтны тэмдгээр шагнаж өмнөх болгоод Монгол Улсын боловсрол соёл шинжлэх ухааны спортын сайд Чулуунбаатар 2017 оны 9-р сарын 1-ний өдөр өгснийг бид нар өнөөдөр уламжлаж байна. Монгол Улсын соёлын тэргүүний ажилтны цол шагнал явагдаж байна. Одоо энэ хүнтэй тайзнаа. Эм мөнх сайхан багшаа орж байна. Өнөөдөр хүчмийн техникийн багш мөнх сайхан таны тайзнаа орж байна.
За бид өнөөдөр мөнх сайхан багштай бас талархах бас тусгай юу байгаа талархал хэлэх учиртай манай Монгол Улсын консерватор багш оюутан төгсөгч гэсэн юм гурамсан холбоо. Өөрөөр хэлбэл энэ ажлын маань гол зорилго бол өнөөдөр сурч байгаа оюутнууд маань сурагчид маань төгсөөд хэн болох вэ? Ямар хүсэл мөрөөдөлтэй болох вэ гэдэг хүсэл мөрөөдлийг нь хөгжихийн тулд сургалтад нь амжилт гаргахын тулд ийм нэгэн хөтөлбөр ер нь сургалтаар явагдаж байгаа. Одоо циркийн хэмжээ багш Лувсан нашийн инх заяа таныг соёлын тэргүүний ажилтны хэмээн эрхэм алдар хүндэт медаль гардаж авно гэж үрье. За энэ хүндэт одоо медалийг сургалт хэрэгсэндээ захирал Шарав Цэрэн гардууд нь нэгэн ноцтой үзэж байна. За үсийн хаш нийтлээ Ингрийн зудгааллаа хатгалаа. За ингээд холовлоо тэрвэрлээ баяраа хүргэлээ. За ингээд танд баяр хүргэе. Хаш нийтлээ амжилт хүсье. Одоо сайхан шамнар төрүүлэх болбоо. Өөр хүнтэй өөрөөр тэрвэрлэх юм байна. Хувь нэмрээ оруулсныг үнэлж Монгол Улсын засгийн газрын шагналыг боловсролын тэргүүний ажилтныг Б. Эрдэнэ сайхан багшийг хүндэтгэж байна. Олон сайхан шамнууд үүж одоо их амжилт гаргаарай. За. Шагнал залуу ахтаа ингээл энэ шагналыг авж байгаа ингээл одоо сандын үнэхээр энэ бол маш их хүндтэй шагнал. За Монгол Улсын консерваторийн англи хэлний багш Чулууны Сарнай цэцэг таныг урьж байна. Монгол Улсын засгийн газрын нэрмжийн шагнал Жуух Хүчиг. Чулууны Сарнай цэцэг танд баяр хүргэе. Ажил хөдөлмөртнүүд амжилт хүсье. Одоо сайхан англи хэлтэй хөгжимчин бүжигчин циркийн урлагийн дуучдын төрүүлээрээ танд Монгол Улсын консерваторийн төлөө зүтгэе. За ингээд эрхэм хүндэт Монгол Улсын консерваторийн багш Болдын инхма таныг соёл урлагийн хөгжүүлэлт хууль хэрэгт оруулсан хувь нэмрийг таниулж Монгол Улсын боловсрол соёл шинжилгээ ухаан спортын яамны жуух бичгээр шагнав Монгол Улсын боловсрол соёл шинжилгээ ухааны спортын цаг Чулуунбаатар 2017 оны 9-р сарын 1. За Бацаахны инхма энэ ч маш том алдаа уучлаарай. Одоо мэдэн зүтгэж хэлсэн. За багш нарын дотроос бүх багш нартай хайртай. Гэтэ энэ дотор нэлээ их тийм чухал хайртай багш байдаг. Тэгээ тагныг авч байгаад маш их баярлж байна. За тавдлаар багшигаа урьж байна. Манай сургуулийн албаны яамны жоохочгээ шагнагдаж байна. Тавдлаар багшиг нэснэри тавдлаар багш маань ханаа. За
Баяр хүргэе багштай. Баярсан бас тэдэх авыг хэлнэ. Мэдээж штэ сарна ав шиг Монгол улсын консерваторийнхаа төлөө зүтгэе. Багш нарын баярын мэдлэлээр сайхан байцаагаарай. Шагнад ундарсаар байна. Одоо энэ ихэнх хүнтэй нэг шагналыг гардуулна. Хүндэт Ганбаатар өвгтөө гам болор таныг нийслэлийн боловсролын газрын дарга 2017 оны 9 сарын 28-ны 655 тооцоолоор арга зүйч багш тэмдгээр шагнав. Нийслэлийн боловсролын газрын дарга ган тодог 2017 оны 9 сарын 28-ны өдөр. Гайхал шигтэй арга зүйч багш тань баяр хүргэе. Ганбаатар баяр хүргэе. Бүгдээрээ жижигэн сайхан одоо ташаад өгөөрэй. оны хичээлийн чиглэлийн манай Монгол Улсын консерваторид шагнал ундрах ёстой, ундрах учиртай. Ингээд бидний 80 жил хүлээж байгаа 2017 оны 11 сарын 3. Ингээд шинэ жил хүлээж байгаа. Олон шагнал бидний хүлээж байгаа. Өнөө оройч гэсэн бас шагнал хүлээж байгаа шүү. Шагнал дуусаагүй байгаа. За ингээд багш Баасан Саран таныг. За сайн байцгаана уу багш нараа. Циркийн дээгүүр зохион байгуулж байгаа өнөөдөр багш нарын баярын үйл ажиллагаа сайн үргэлжлэж байгаа. Ингээд Монгол Улсын консерваторийн үйлдвэрсүүдийн хороноос та бүхэнд мэдлэгээ төвшүүлээд нэг ая дууны мэдлэгээ өргөё. За тэгж удаа яриад явах тийм. Ингээд манай багш нар та бүхэн тэртээ манай хүмүүс соёл урлагийн мандал болдог юм сайхан хүмүүс байгаа. Ингээд нэгэн удаан хүлээсэн мөнгө сайхан багш маань улсын үйлдвэрийн соёл дөрвөнийг авах гээд нэлээд удаа яасан өнөөдөр бас ирсэнгүй ингээд шагнал нь хойшлоод байгаа шүү. За дараа ойгоороо өгье. За ингээд өнөөдөр Монгол Улсын үйлдвэрийн соёлын дөрвөний за хүнд тэмдгээс эхлэе. Хүнд тэмдгийг Монгол Улсын боловсрол соёл урлагийн салбарт амжилт гаргасныг үнэлж Монгол Улсын ажилтан албан агчдын үйлдвэрчнэрийн холбооны хүнд тэмдгээр шархуу огт ариун таныг шагнасныг гардуулахыг хүлээн зөвшөөрнө. Ингээд та таныг урьж байна. Ингээд өнөмлөх 10,000 төгрөгийг дагуулсан гэж байна. Ингээд отогнгийн Балтан цэрэн огт туул таныг Монголын үйлдвэрчний эвлийн соёлын төвийн ажилтны цог тэмдгээр шагналаа ингээд 20,000 төгрөг. За манай ерөнхий төгөлдөр хоорын тэнхмээс өөрийн хайрт төрөлх сургууль болсон хөгжим бүжийн коллеж 80 жил болон
Монгол Улсын консерватори болсны баяр мөн багш нарын баярын мэндийг төрөлх сургуулийнхаа хайрт багш нар, ажилчид, сурагчид, оюутан бүгдд нь хүргэе. Тэнхмийнхаа нэрийн өмнөөс хүргье. За манай ерөнхий төгөлдөр хуурын тэнхэн бол тухайн үед ажиллаж байсан Орос зөвлөлтийн багш нараас үүдэлтэй тэр багш нар бид нар ерөнхий төгөлдөр хуурын сургалтын үнцийг тавьсан. 57 оноос хойш ерөнхий төгөлдөр хуурын сургалтыг аль бие ёсоор явуулж эхэлсэн. 1968 оноос бол ерөнхий төгөлдөр хуурын тэнхэм гэж байгуулагдаж багш нар тэнд ажиллаж сургалтыг явуулж эхэлсэн. Манай тэнхмийн сургалтын гол онцлог бол мэргэжлийн төгөлдөр хуураас бусад бүх тэнхмийн бүх мэргэжлийн оюутан сурагчдад төгөлдөр хуурын хичээлийг явуулдагаараа их онцлогтой байгаа юм. Энд нь болохоор тийм утсан хөгжим, цирк, бүжиг, дуулаач, ардын хөгжим тэр гэх мэтчлэн бүх мэргэжлийн төгөлдөр хураас бусад бүх тэнхмийн оюутан сурагчдад төгөлдөр хуурын хичээлийг явуулдаг. Сүүлийн үед манай тэнхмийн суралцагчдаас бол гадаад дотоодын уралдаанд их явж төгөлдөр хуурын уралдаанд явж амжилттай оролцож байр шагнал авч байгаа. Амжилттай байгаа. Тийм тухайлбал Гонконг сүүлийн жишээнээс гэхэд Испани улсад болсон хөгжмийн фестивал, Гонконг улсад болсон төгөлдөр хуурчдын уралдаанд бид нар оюутан сурагч сургуулийнхаа оюутан сурагчдыг оролцуулж бэлдэж амжилттай байр. За ингээд хаана болох вэ? За боулингийн тэмцээнийг Монгол улсын боловсролын тэргүүний ажилтан Эрдэнэ цагаан багш хөдөлнө. За Эрдэнэ цагаан багш юугаа бэлдээрэй тэнд саксны талбай дээр. За балешгууд нь мэдээж хэрэг байх хэвээр гадна талын шүүгчээр шудраг болж ийн үеиг нь шүүх хэвээр тийш очие. Шагналд нь энэ байна. За ингээд шууд авна. Энийг маш үнэтэй юм байна. За эхлээ. Багтууны Оппан Gangnam Style. Gangnam Style. Oppan Gangnam Style. Gangnam Style. Oppan Gangnam Style. Hey, sexy lady. Oppan Gangnam Style. Hey, sexy lady. 정숙해 보이지만 놀 땐 노는 여자 이때다 싶으면 묶었던 머리 푸는 여자 가렸지만 웬만한 노출보다 야한 여자 그런 감각적인 여자 나는 선어해 점잖아 보이지만 놀 땐 노는 선어해 내가 되면 완전 미쳐버리는 선어해 근육보다 사상이 울퉁불퉁한 선어해 그런 선어해 За энэ 2017 он төрөлх сургууль маань Монгол Улсын консерватори болж бидний олон жилийн хүсэл мөрөөдөл биеллээ. Ийм учраас энэ онд болох сургуулийн минь 80 жилийн ойд бүх багш нар, оюутан сурагчид, ахмад төгсөгчид дээрэс нь бүх энэ сургуулийн ажиллаж байгаа ажилчид та бүхэндээ 80 жилийн ойн мэндчилгээ дэвшүүлье. За манай утсан хөгжмийн тэнхэн маань түүх ярих юм бол 1944 оны 9 сарын 1-нд бол анх суурин тавигдсан байдаг. Тэгээд энэ хугацааг бодоход бол 60 жилийн түүхтэй хөгжим мужийн коллежийн анхны тэнхмүүдийн нэг гэж хэлж болно. За энэ цаг үед бол манай тэнхэн бол 20 багш, 3 цагийн багштай нийт 23 багштай 200-аад оюутан сурагчтай хичээлийн үйл ажиллагаагаа явуулж байгаа. 4 төрлийн хөгжмөр бол манайх сургалтаа явуулдаг. Тэгээд сүүлийн үед бол манайх олон улсын уралдаан тэмцээн, гадаадын болон дотоодын уралдаан тэмцээнд бол оюутан сурагчид маань маш идэвхтэй сайн оролцож байгаад амжилт үзүүлж байгаад бид маш их баяртай байдаг.
За ингээд та бүхэн дахин 80 жилийн баярын мэнд хүргэе. За манай үлээврийн тэнхэн бол 1961 оноос эхэлж одоо үйл ажиллагаагаа явуулсан. Эдгээр Гавьяат багш, эрдэмтэн профессор за мөн Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан зэрэг маш олон чадварлаг багш нартай юм томоохон тэнхэн байгаамаа. Тэгээ манай тэнхэн бол 10 төрлийн одоо мэрэгчлэр эзэмшүүлдэг ийм тэнхэм. Тэгэхээр манай тэнхмийн зорилго гэдэг юм бол бид уламжилж ирсэн өв сандаалд тулгуурлан дэлхийн нийтийн даяаршлын энэ 90 үетэй нийлүүлж өндөр зэрэглэлийн мэрэгчлээ боловсон хүчин бэлтгэхэд бол бидний гол зорилго оршдгоо гэж боддог. Ингээд багш нартай болон нийт одоо сургуулийнхаа хамт олон тэнхмийнхаа нэрийн өмнөөс үлээвэр цохор хөгжмийн тэнхмийн нийт эрдэмтэн багш нар оюутан сурагчдын нэрийн өмнөөс та бүхэнд бас 80 жилийн баярын мэнд мөн одоо багш нарын баярын мэндийг бас хүргье. Тэгэхээр өнөөдөр манай тэнхэн бол сая одоо энэ багш нарын баяраар манад нэг Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан бол төрлөө. Тэгэхээр энэ бол бас л манай тэнхмийн одоо бахархал болж үлдэж байна гэж бодож байна. Далбат алдар нэртэйгэн өргөж алах сайхан нүдэндээ баярын үлэмстэй зогсон та бидний ичгэлийг алдаагүй тамирчны ялалт хямдхан алдаагүй та бидний ичгэлийг алдаагүй тамирчны ялалт хямдхан алдаагүй энгэртэн армандуулсан зоригийн эзэдмэн одон авийн хүүгүүдийн одон болж гэлзаараа та бидний ичгэлийг алдаагүй тамирчны ялалт хямдхан алдаагүй та бидний ичгэлийг алдаагүй тамирчны ялалт хямдхан алдаагүй Ярвалтрын шуханы чамайг дөрүүлсэн ардынхаа нандин сэтгэл мөнхрөөрэй та бидний ичгэлийг алдаагүй тамирчны ялалт хямдхан алдаагүй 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 Монгол Улсын консерваторийн нийт багш нартаа 80 жилийн мэндийг дэвшүүлээд бас багш нарын баярын мэндийг давхар дэвшүүлье. Манай тэнхмийн хувьд нэгдэл нэртэйгээр явж байгаад яг концертмейстрийн тэнхэм 2005 онд үүссэн. Манай тэнхмийн анхны дарга Наран Чимэг багш маань байна. Тий. 2009 оноос манай Баярмаа агш тэнхмийн эрхлэгч хийж байсан. Ингээ 2015 оноос хойш миний бие тэнхмийн эрхлэгч хийж байгаа. За өнөөдөр манай тэнхэмд нэг соёлын тэргүүний ажилтан багш нэмэгдсэн байгаа. Тий. Ариун агштай баяр хүргэе. Цаашдын уран бүтээлд амжилт хүсээд за бүх нийт багш нартаа эрүүл их сайн сайхан бүхнийг хүсье. За өнөөдөр та бүхэндээ Монголын багш нарын баярын өдрийн мэндийг дэвшүүлье.
өнөөдрийн баяр их онцлогтой. Яагаад гэвэл манай сургууль энэ жил Монгол Улсын консерватор болж сургуулийн минь түүхт 80 жилийн ой болж байгаа учраас бид энэ баярыг өнөөдөр урд урдныхаас илүү төгс төгөлдөр сайхан тэмдэглэх ёстой. За манай ерөнхий эрдмийн тэнхэн бол энэ хөгжим бүжгийн коллежийн 80 жилийн түүх Монголын консерваторийн энэ одоо залгамж энэ сургуулийн суур хундамыг авч явдаг хамт олон байгаамаа. За яагаад гэвэл энэ сургуулийн бүх одоо сурагчид, оюутнууд, суралцагчид бидний гараар орж хүмүүжиж за хүн бол төлөвших тэр замын гарааг нь зааж өгдөг хамт олон байдаг. За энэ сургууль маань их өгөөжтэй, хүүхдүүд маань их ад жаргалтай. Энэ сургууль нь биднийг одоо ивент итгэж энэ сайхан сургуулигаа хүчээр өдөө зэрэгтэй ажиллаж амьдарч яваа одоо манай хамт олон баяртай байдаг. За ер нь бол манай хамт олон сургуулийнхаа төлөө хүүхдүүдийнхаа төлөө сэтгэл зүрх гаргаж ажил цагтанд би талархдаг. За та бүхэндээ энэ баярын сайхан өдрийг тохиолдуулан эрүүл энх аз жаргал цаашдын чинь ажил амьдрал сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. За бидний баяр өнөөдөр маш сайхан болж байна. Ингээд сургуулийнхаа захирал бидний урилгаар хүрэлцэн ирж байна. За захирлаа амсраад насраас сурч. Опа. За баяр сайхан бүгдээрээ багш нарын баяр. Сайхан баярлж байна. За энэ хугацаа гадаа сэрүүхэн жиндүүхэн намрын надгар сайхан байна. Чамтаа барьж. За багш. За идэ. Баярлаа. За сайхан байна. Тэр олон улсын багш нарын баяр, Монголын багш нарын баярын өдрийг их сайхан тэмдэглэж байна. Манай энэ баярын онцлог бол энэ жил бид нар одоо консерватор болсон. Дээрээс нь манай сургуулийн 80 жилийн ой болж байгаагаар их онцлог болж байна. Ингээ бүх багш нартаа баярын мэнд хүргээд бүгдээрээ багш нарыг алдаршуулсан сайхан дуугаараа айдууны мэнд өргөж багш нартаа баярын мэдчилгээ хүргэе. За багш ямар дуу вэ? Тэр нэг ихтэй. За энсийг тайлбарч багшийн баярыг. Олон жил дуулж ирсэн бүх багш нарыг их алдаршуулсан сайхан дуу байгаа. Тэрийгээ дуулцгаая бүгдээрээ. За эхлэе. За 3 Сигэ тайлбарны үдинэ рушта.
Alegría Macarena, que tu cuerpo es para dar la alegría y cosas buenas. Dale a tu cuerpo alegría Macarena. Macarena. За ингээд өргөжлүүлээд шагналынхаа өргөжлөл гардуулах ёслолын үед ажиллагаагаа эхлэе. Ингээд соёлын тэргүүний ажилтан цал тэмдэг маань өргөжлөж байна. Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан. Ихтэй бүгдээ ямар ч гэсэн соёлын тэргүүний ажилтан авах хэн мэддэхгүй байсан ч энэ хүнд нийцгийн талаар гадагдаг шээ. Хүндэт цэмэг мөрсөрн таны. Соёл урлагийн салбарын хөгжлийн төсөлд орсон хүмүүс Монгол Улсын засгийн газрын шагнал соёлын тэргүүний ажилтан тэмдгээр шагнаж өнөмлөх оров. Монгол Улсын боловсрол соёл шинжилгээ ухаан спортын сайд Чулуунбаатар. Хатара. Хатара. За мэрэгчдэндээ баяр хүргэе. Тэргүүний залуу багш медалиар намхан төрмөх таныг гэж байна. Намхан төрмөх таныг Монгол Улсын хөгжил цэцгэлтэнд оруулсан хувь нэрийн хүнэж Монголын залуучдын холбооны тэргүүний залуу багш цол тэмдгээр шагнав. За баяр хүргэе бүгдээрээ. Дараа бүгдээрээ 2-3 онгоо яриул тийм үү?
орж юу ч бодоогүй явж ичээ. Гайхалтай байна. Тэгээд баярлалаа. Тэгээд тоглолт маань сайхан болсон, ахмадууд маань сайхан хүлээж авсан. Монгол улсын одоо Монгол Ардын намын нийт ахмадууд маань өнөөдөр манай тоглолтыг үзээд ийм сайхан тоглолт үзлээ. Одоо нэг Жон гэсэн нан гэсэн том хүчтэй хөгжим сонсох тоглолт хэцүү байна. Тэгээд үндэсний хөгжимтэй ийм сайхан сонгодог хөгжимтэй ийм сайхан амархан тоглолт ямар сайхан юм бэ гэдэг тоглолтыг ахмадууд ярьсан. Би бас жиг 50-аад бар дор үзсэн. Тэгээд бүгдээрээ тэр хүн тав хүний багш нарын маань сайхан аж гавьяа шүү. Та бүхэндээ баярын мэндийг дахин өдөр төшөөлье. За тэгээд биш энэ өөрсдийнхөө багш нарын одныг удаацдахгүй. Ошоо за шивнэхгүй ярихгүй ямар нэгэн авирахгүй өөрсдөө багш ямар ч юм аргагүй шүү. Дэшо дараа. Ой. Манай тийм авдаг байна. Тосоо. Чигтэй бүсгүй. За тэгээ байж барай дэшо барай зовсчих. Барай зовсчих. За барай зовсчих. Тэгээ өөрөө тийм шиг болно. За ороо орох хэрэгтэй шүү. Перитер нэмтэй За үндүрсний хорооноос 2 перитер танаад Юуны өмнө Монгол улсын консерваторийн анхны багш нарын баярын мэндийг бүх багш нартай хүргье. Миний ажил амьдралын минь гараагаа гэсэн хайр сургуулийн маань 80 жилийн түүхтэй сайхан болж байна. Манай тэнхэн бол одоо 1937 онд энэ сургууль байгуулагдсанаас эхлээд л одоо үйл ажиллагаагаа явуулж байгаа. Тэгэхдээ 1944 оны 9 сарын 1-нд бол анх яг энэ одоо системчлсэн сургалтанд орсон гэж үзэж болох юм аа. Ер нь бол 1941 оноос одоо зөвлөлтийн мэргэжилтэн багш Кузнецова Нонна Владимировна гэж анхны одоо манай мэргэжилтэн багш ирээд одоо сонгодог үжигийн суурийг тавьсан ийм түүхтэй байдаг. 60 жилийнхэн
ойгоор яг энэ сургуульд элсэн орж исэн. Романовский, Соколов, Катышева энтергээд одоо олон мэрэгчлэн багш нар ирж манай энэ сургалтын суурийг тавьсан гэж үзэж болох юм аа. Манай бүжгийн тэнхэн бол 20 орчим багштай. Түүнээс одоогийн байдлаар 7 концертмейстер багш ажилладаг. 1957 онд бол анхны сонгодог бүжгийн анги авсан байгаа. Тэрнээс өмнө бол ерөнхий бүжгийн хичээлүүд явдаг байсан бол 1957 оны онд анхны сонгодог бүжгийн ангийг сонгодог бүжгийн чиглэлээр одоо анги анх авч 1964 онд төгссөн байдаг. Монгол Улсын консерватори гэсэн ийм сайхан сургуульд багшилж байгаадаа би их баярлаж байна. Мөн би өөрийгөө их азтай тооцож байна. 64 оны төгсөлтөөс бол одоо манай урлагийн гавьяц зүтгэлтэн Алтан цэцэг багш, манай сургуулийн багш урлагийн гавьяц зүтгэлтэн Инх Туяа багш, за тэгээ бүжгийн ил болд гээд багш байсан. Ийм олон сайхан одоо алдартнууд төрсэн байдаг. 15 жилийн дараа иргэн ирж яг бүжгийн багшийн ажиллаараа ажиллаж эхэлсэн. Тэгээд энэ ажиллаж эхэлснээс хойш айгүй хурдан цаг хугацаа өнгөрсөн байна. 5 жил өнгөрсөн байна. За үүнээс хойш манай тэнхэм ойролцоо тоогоор бол 6-700-аад мэрэгчлэлтэн бэлдсэн байдаг. Харин ардын бүжгийн тухайд бол 1967 онд яг Монгол ардын бүжгийн одоо ангийг нээсэн. За энийг нээхэд бол манай Долгор Сүрэн багш маш их үүрэгтэй оролцсон. Энэ одоо ардын бүжгийн юм сургалтыг бий болгох санаачлагыг бол өөрөө гаргаад тэгээд 67 онд бол энэ манай ардын бүжгийн сургалтын одоо дэг школын суур тавигдсан гэж хэлж болно. Энэ их урт хугацаанд их зам туйлсан байна. Энэ их одоо ажил энэ 80 жилийн хугацаанд хамтран ажиллаж одоо бүжгийн тэнхимийн багш нартай хамтран ажиллаж байсан үе үеийн концертмейстер багш нартай бас эрүүдийг сайн сайхан ажлын амьдралыг хүсье. За одоогийн байдлаар бол тэнхим маань сонгодог болон ардын бүжгийн анги гэсэн хоёр чиглэлээр мэрэгжлийн уран бүтээлчдийг бэлтгэж Монголын мэрэгжлийн урлагийн байгууллагуудад одоо бүжгийн жүжигчдийг бэлтгэж байгаа ийм тэнхим байгаамаа. Манай тэнхимд бол маш олон сайхан алдартай багш нар байдаг. Одоо тэднэрээс дурдах юм бол манай Монгол Улсын гавьяц жүжигчин Туул багш байна, сонгодог бүжгийн багш. Инх Туяа багш Монгол Улсын урлагийн гавьяц зүтгэлтэн. За Алтан гэрэл багш байна, Монгол Улсын гавьяц жүжигчин. За сая хамгийн сүүлд одоо манай Отгон гавьяат бүжгээс бол Монгол Улсын гавьяц жүжигчин Мөнгөн Үлэг багш бас манад ирээд 10 жил багшилж байна. За манай Цолмон Монгол Улсын гавьяц жүжигчин байна. Хос баяр, Цэцгээ, Эг чимэг, Боллор, Эрдэнэ баяр. 60 жилийн айн хүндэтгэлийн концертанд Монгол Улсын ардын багш гавьяц жүжигчин Долгор Сүрэн багшийн удирдлагын доор бид нэр яг энэ сургуулийн айн тоглолтод орж байсан. Манай тэнхмийн хувьд болохоор яг энэ жилийн хувьд бол 7 ангитай, сонгодог бүжгийн 3 анги, ардын бүжгийн 4 ангитай ажиллаж байна. Ер нь бол жил болгон төгсөгчд гаргаж байгаа. Манай тэнхим ингээд манай одоо багш нарын бахархал бол манай төгсөгчд байдаг. Манай төгсөгчдөөс маш олон алдартай гавьяатнууд гарсныг одоо манай Монголын ард түмэн мэднэ, надаар хэлүүлдэггүй. Тэрнээс гадна одоо олон улсын болоод улсын чанартай уралдаан тэмцээнүүдээс одоо дандаа эхний байруудыг эзэлдэг, цомын эзэд болдог ийм олон сайхан шавнараараа манай тэнхим бахархаж байдаг юм аа. Энд би олон жилийн сургуультай багшилж өөрийнхөө хувь нэмрээ Монгол улсынхаа урлагийн төлөө оруулна гэдгээ амлаж байна. Урлагийн янжил амтхан бүргэлж бидний маань яаж явах вэ гэж ерөөё. Хөгжим бүжгийн коллеж маань 80 жилийнхаа ойн босгон дээр Монгол Улсын консерватори гэдэг сайхан нэр авсан билээ. Ингээд энэ 80 жилийнхаа ойн баярын мэндийг бүх ажилтан албан хаагчид багш нар сурагч оюутнууд төгсөгчдөө 80 жилийн ойн баярын мэнд хүргье. Сайн байцгаана уу? Мэргэжлийн төгөлдөр орын тэнхмээс мэдчилж байна. Манай тэнхим 25 багштай, 300-аад сурагч оюутантай одоо сургуулийнхаа 1-р ангиас сургалтаа явуулдаг ийм тэнхим байгаа. Үндсэн тэнхим гэж ярьж явдаг. За өнөөдөр бид нар багш нарынхаа байрыг тэмдэглээд ингээд энэ тэрэлжийн амралтан дээр зугаалж байна. Өнөөдөр одоо ингээд бид 6 тэнхмээ төлөөлж
амарч үлдсэн байна. Энэ жил манай сургуулийн хувьд бол олон баярт үйл явдлууд багтж байгаа. Сургууль маань консерватор болсон, Монгол улсын консерватор болсон. Мөн сургуулийн маань 80 жилийн ой тохиож байгаа. Тэгээд консерватор болсны анхны багш нарын баяртаа бид нар ингээд баярлаад явж байна. Тийм. Тэгээд одоо багш нарынхаа баяраар циркийн тэнхэм энэ удаа зохион байгуулж байгаа. Циркийн тэнхэмдээ баярлж байна. Сайхан зохион байгууллаа. Тэгээд багш нарын баяраар маань одоо манай Мегмар Цэрэн багш өчигдөр соёлын Монгол улсын соёлын тэргүүний ажилтан боллоо. Давхар ингээд шагнууд аваад бид үнэхээр сайхан сэтгэлтэй байна. За өнөөдөр бид нар сургуулийнхаа бас 80 жилийн ойг удахгүй тэмдэглэх гэж байгаа. Тэгээд консерватор боллоо энэ жил. Тийм учраас биднэрт бас нэг манай сургуулийнханд нэг түүхээ эргэж санах те явсан замналаа дүгнэх юм цаг болсон байхаа гэж бодогддог. Тэгээд манай тэнхэн бол ер нь бол хамгийн анхны одоо нэгдсэн тэнхэн байгаа. Манай багш нар ялангуяа одоо их тийм онцгой гэж хэлж болохоор манай анхны багш нар бол бүгд Оросын холбооны улсад зөвлөлт холбоотой улс байхад 6, 7, 8 зарим 4-р ангиасаа явж тэнд 10 жил төгсөөд тэнд дээд сургуулаа төгсөөд ирсэн юм улсын бодлогоор одоо бэлтгэгдсэн нарийн мэргэжлийн багш нар байгаа. Одоо манай Ахмад үеийнхэн Занаа багш, Цолон багш гэл. За тэгээд манай дараачийн үеийн залуу багш нар маань бол мөн бас онцлогтой. Манайд бол дандаа тоглогч олон улсын одоо дэлхийн том уралдаануудад байр эзэлсэн лауреат багш нар байгаа. Жишээлбэл манай Няма багш одоо тэнхмээ эрхлэгч байгаа. Францад Милош Магны нэрэмжит олон улсын конкурсны 3-р байрын шагналтай манай Мегмар Цэрэн багш байна. Гончиг Сумдагийн конкурсны шагналтай, Москвагийн Чайковский конкурсанд бас орж ирсэн. За Од гэрэл багш байна, Номинго багш байна. Италийн их олон конкурсанд орж байр эзэлж ирсэн лауреатууд байгаа. Манай Бат Эрдэнэ байна. Анх удаа манай Монголоос Польшийн одоо Шопены нэрэмжит алдартай конкурсанд бас одоо бэлтэж орсон. За тэгээд дараа үеийн эднэрийн маань сурагчид бидний сурагчид бол өшөө олон конкурсанд орсон дэлхийн шилдэг хөгжимчний игнэнд орно гэж бид нар бол зорилгоо тавьж одоо консерватори нээгээд тэгээ одоо бидний урд бол одоо тийм зорилго байна л гэж би харж байгаа. Манай багш нар ч тэрний одоо төлөө зориг нэгтэй, сэтгэл нэгтэй ажиллах болно гэж бодож байна. За мөн удахгүй болох 80 жилийнхаа хойг түүхт баярыг одоо олон сайхан үйл явдлаар тэмдэглэн өнгөрүүлэхийг бас нийт багштай баярын мэндийг хүргээд аж аргал сайн мөхнийг хүсье. За сайн байцгаана уу. Одоо тэгээд багш нартаа баярын мэнд. Сургууль үүсэн байгуулалтаар 80 жил болсон байна. Тэгээд 80 жилийн мэнд багш нарын баяр энэ жил их сайхан болж байна. Тэрэлжээ хамт золоо ихтэй оройтож хоцорч ирсэн. Тэгээд бүгдэнд нь одоо ирүүлэг сайн сайхныг хүсье. Тэгээд тэрнээс гадна хэлэх гээд байгаа юм юу гэхээр одоо хамт ажиллаа 5 жил болчээ. Та бүхэндээ хайртай шүү. Баярлж хүндэтгэж явдаг шүү. Баярлалаа. Тэртээ 1937 оноос ахуулаад Монголын урлагийн сургууль тэгээд дараагаар нь хөгжим бүжгийн дунд сургууль, дараагаар нь ардын жүжигчин төрийн шагнал Сэмбийн Гончиг Сумдагийн нэрэмжит хөгжим бүжгийн коллеж. Өнөөдөр бид нар Монгол улсын консерватори гэдэг ийм шатлсан сургалттай сургуулийн алдар цолыг хүлээж аваад байна. Энэ жил маань олон улсын баярын багш нарын баярын өдөр тохиож байгаад бас их баяртай байна. Ингээд манай сургуулийн 80 жилийн хугацаанд үүсэж хөгжсөн манай сургуулийн сургалт оюутнууд багш нарын алдар орших болтугай гэд олон улсын багш нарын баярын мэндийг хүргье. За энэ жил манай багш нарын баяр олон түүхэн үйл явдалтай давтсаж байгаараа онцлог байна. Энэ жил манай сургууль 80 жилээ хүрж байна. 80 жилийн ой маань болж байна. Мөн бид нар дөнгөж консерватори гэдэг нэрийг аваад статус маань дээшлээд ингэж байгаа ийм үйл явдалтай давтснараа их онцлог юм аа. Тэгээд энэ одоо сайхан багш нарын баярыг маань
анханаас нь дуустал нь их сайхан зохион байгуулсан циркийн тэнхимийн хамт олондоо баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд нийт багш нартаа багш нарын мэндийг хүргье. Хөгжмийн ухааны тэнхимнээс та бүхэндээ багш нарын баярын мэндийг хүргэж байна. Та нар шүү. За манай хөгжмийн ухааны тэнхимгээд хаанч явсан толгой тэнхим гэж явдаг. Энэ ямар утгаараа вэ гэдэг бол одоо бүх хөгжмийн одоо сургууль суралцж байгаа хүүхдүүд бол хөгжмийн ухааны олон талын онлын талын мэдлэг олгодогоор ийм онцлог. Тийм ч учраас манай энэ онлын тэнхимийн багш нар бол дандаа ийм толгой сайтай, сэтгэх ухаан сайтай, хамгийн одоо шилдэг их өндөр боловсралтай тэнхим. Тийм учраас маш их ялгарч байдаг. Аливаа асуудал гарахад бол танаа тэнхим тэх ёстой хамгийн чухал тэнхим гэж яригддаг. Тэрийг бас энд дурдхан зүйтэй болов гэж бодож байна. Ийм одоо тэнхимийн багш нар болсондоо манай бүх багш нар одоо үе үеийн хүмүүс энд сууж байна. Ахмадуудаас эхлээд одоо бидний залуу шавнэр гэх мэт хэдэн үеэрээ сууж байгаа ийм сайхан тэнхим байна. Одоо харин манай тэнхимийнх нь энэ багш нарын баярын өдрийг тохиолдуулаад нийт багш нартаа сургуульд 80 жил болдог түүхтэй сургууль зориулж мэдчилгээ барьмаар байна. За өнөөдөр ингээд тий Монголын багш нарын баярын өдөр хөгжим бүжгийн коллеж маань консерваториуллаа. Монголын тий одоо консерватор гэдэг мэргэжил одоо улам дээшиллээ. Тэрийг дагаад манай циркийн танхим маань бас одоо ингээд хөгжим бүжтэйгээ хамт ингээд ажиллаж байна. Циркийн урлаг гэдэг одоо үнэхээр гайхамшигтай. Үгнээс ахуулаад ерөөсө хүнийг нэг л зах хязгааргүй сэтгэн бодох юм хүрээнд оруулж байгаа мэт. Яг одоо нарийн мэрэгжлийн одоо мэрэгчлэрээ мэрэгсэн мэрэгчлэнгүүд бол цирк урлагт орж ирээд хамгийн гол ойлгодог юм бол энэ ч би хязгааргүй сэтгэж болох юм а гэдгийг л ойлгодог. Оучоо гэдэг одоо дэлхийн А зэрэглэлийн бидний үүсэж хөгжсөн анх оролцсон цагаас ахвал анхын тэмцээн үүсэн байгуулснаас ахвал анх удаа алтыг авч байгаа. Энэ бол маш их баяртай үйл явдал. Одоо энэ хүүхдүүд маань тэмцээн оролдоонд оролцоод дахиад тэмцээнд оролцоод одоо удахгүй ирэх гэж байна. Тэгээд энэ үед нь бол бид нар бүх циркийн үе үеийн хамт олоннууд бүгдээр ухтаж ингэж баярлах болно хамтдаа. Би өнөөдөр өөрийгөө их азтай хүн гэж боддог. Анх циркийн урлагт хөл тавиал орж ирэхэд намайг их сайхан хамт олон ухтаж авсан. Өнөөгийн нөхцөл байдалтай циркийн урлаг маань Монгол улсад үүсэн байгууллагатай 77 дахь жилдээ явж байна. Хамгийн түрүүнд одоо юу бодож байна гэхээр миний ахмад багш нар бодож байна. Одоо намайг хүүхэд байхад яг та нар шиг байхад зааж исэн одоо энэ сайхан цирк гэж агуу их урлагийг одоо мэдрэхэд суралцахад одоо алгаан тус хүлээж авсан ахмад сайхан багш нар бүгдээрээ бодож байна. Энэ алтан үеийн багш нартай хамт багшилж исэн. Одоо ардын жүжигчин, нацаг багш, гавьяа жүжигчин, дорж багш, жигмэд дорж багш, нэм давш багш, шарва багш, цэцгээ багш нартайгаа би яг ингээд хамтарч би ажиллаж исэн. Одоо ингээд яг залуу үетэйгээ, шавийн шаннартайгаа одоо ингээд дахиад ингээд ажиллаж байгаадаа маш их баяртай байна. Хүүхэд наснасаа эхлээд өдийг хүртэл одоо циркийн амьдралаар амьдарч байна. Тэгээд ямар ч мод үндэс сайтай, үндсэн бат бөх байж ямар ч
модон дахиалдаг шиг те энэ нэг үндэс суурьны мөчр болж амьдарч байгаадаа маш их баяртай байна. Тэгээд энэ мөчр болж амьдарч байгаа залуу халуун үеийн жүжигчид маань болон багш нар маань те циркийн урлагийг үргэлж мандан бадрааж авч явах болно гэдэгт үргэлж итгэлтэй байдгаа. Тэгээд ингээд Ахмад багш нартайгаа ажиллаж байгаадаа туйлын их баяртай байна. Зөвлөх үедээ зөвлөж, сургах үедээ сургаж, өдөө зэрэгтэй залуу халуун үе болсон биднэрийнхээ багшлах арга барилд суралцуулж байгаа багш нар маань үргэлж агуу юм аа. Циркийн сургууль маань ингээд залуу багш ирж байгаад их баяртай байгаа. Хамгийн гол нь бидний арт тал, бидний залгамж холбоо маань араас гарч иж чадах их баярлж байна. Хамгийн гол нь орчин үеийн техник технологитой адилхан сургалтын арга барилаа биднээс илүү давуулж энэ циркийн урлагт оруулж ирээсэй гэж хүсдэг. Хамгийн гол нь залхуурл биш ажилтгс байх хэрэгтэй байна. Тэрийг өөрсдөө даван туулж чадах юм бол өөрсдөө зоригжуулж чадах юм бол энэ циркийн урлагийг хийхэд, бүтээхэд, зориг шулуудахад, ирмэлцэлтэй болоход их төхөмтэй болдог. Тийм учраас энэ залуу багш нартаа бид нар Ахмад багш нарын хувьд амжилтыг хүснэ, ав жаргалыг хүснэ, эрүүлийг хүснэ, өөрийн гэсэн зорилготой, мөрөөдөлтөй тэр мөрөөдлөө биелүүлэхэд нь хүснэ. Тийм учраас хамгийн гол нь эрүүл байж зорилготой хүрэхин тулд бүгдээрээ ажисгал байх хэрэгтэй. Зорилготой байх хэрэгтэй. Одоо алгаанд тус хүлээж авсан Ахмад сайхан багш нар бүгдээрээ бодогдож байна. Энэ цирк гэж агуу сайхан урлагийг Монголд бий болгосон, үүсгэсэн тэр агуу их бурхтыг би бол бодож байна. Тэрийг бол би одоо бурхад гэж бодож явдаг. Монголд одоо циркийн урлагийг үүсгэн бий болгосон агуу сайхан бурхтай бас тэрэндээ бол баярлж байна. Тэнгэрээс биднийг харж байгаа. Бидний хувьд бол одоо өөрсдөө залуу наснд хийж бүтээсэн уран бүтээлүүдэд өвлүүлээд үлдээх сонирхолтой. Тэрийг аль болох унтраачгүйхээс гэж боддог. Тэр мөрөөдлүүдийг мань биелүүлэх сайн боловсруулчуд орж ирсэн их баяртай байна. Ингээ та бүхэндээ алж агалыг хүсье. За. Одоо бид нар бусад бүхий л урлагтай адилхан алтан үе, мөнгөн үегээд одоо өнөө үегээд одоо энэ сайхан уламжлалт орж ирсэн сайхан фундамент бат бих фундаментаа ингээд цутгаад урлагийн ертөнцөөр бол цутгаад бол хөдөлмөрлөөд ирлээ. Бидэрт бол олж онсон зүйл маш их байна. Одоо хамгийн сүүлийн байдал гэхэд бид нар бол зах хязгааргүй баярлаад одоо бүх үе үеийн ахмадууд бид нар баярлж байгаа. Ингээд бид бүгд бол Монголын циркийн урлаг хэмээх, ер нь дэлхийн циркийн урлаг хэмээх агуу их урлагийг бий болгох, бүтээх одоо тэрний боловсон хүчнийг бэлтгэх ийм сайхан үйлсийг бол хийж бүтээж яадаг хүмүүс. Нэг Оросын Google-тэй идэг Берменский музыкант гэдэг тэр дуун дээр нь гарахад бол бид нар хороо ертөнцөөр тойрон аялж аж аргалыг ард түмэнд түгээдэг. Ийм амьдралаар амьдэрсэн бидний хувь тавилан. Энэ бол бидний хувь тавилан аж аргал гэж нэг юм сайхан өгөхтэй дуу байдаг. Яг тэрнгээр нь боддог. Залуу багш нартаа, шавнартаа улам их амжилтыг хүсэж байна. Гал халуун баярын мэндийг хүргье. Циркийнхаа залуучуудад, циркийнхаа тэнхимийн багш нарт 80 жилийнхаа баярын мэндийг хүргэж бүгдээрэнд нь ад жаргал, эрүүл энх, сайн сайхан бүгдийг хүсье өрөөё. Бүх одоо энэ багш нартаа ингээд энэ дэлхийн циркчтэй одоо багш нарын баярын гал халуун мэндийг хүргье.